Эмч нарын мэрэгжлийн үйл ажиллагааны явцад бусдын аймагнаас эрүүл мэндэд хохирол учруулсан гимбуруутаа үйлдэл нь 2002 оны эрүүгийн хуулиар болгоомжгүй хэлбэрт хамаардаг байсан. Харин шинжилсэн найруулгаар санаатай үйлдэл гимбуруу гэсэн хэлбэрт хамааруулж эрүүгийн хариуцлагатай адил хэмжээний ялгаануудаас нь буруу гэж эмчнэр үзэж байгаа юм аа. Энэ хуулийн дээр бол хамгийн буруу юм нь юу болсон бэ гэхээр эмч нарын одоо ажилтны байран дээрх алдаа дутагдлыг гол нь бол зөрчлийн хуулиараа зохицуулах хэрэгтэй. Гэтэл одоогийн энэ хууль тогтоомжийн орчин нь бол зөрчлийн хуулиас илүү эрүүгийн хууль руу яваад орчихжээ. Тэгэхээр энэ бол томоохон гажуудал үүсэж байна. Ер нь бол эмч эмнэлгийн ажилтнууд өдөр тутам цаг нарддаггүй ажиллаж байгаа энэ 47 мянган эмч эмнэлгийн ажилтнууд бол санаатаагаар хүний амь насыг авардаг ажилтан болохоос биш, санаатаагаар хүний амь нас эрүүл мэндэд хохирол учруулдаг ийм одоо албан тушаалтнууд биш. Тийм учраас хүний амь нас эрүүл мэндэд хохирол учруулсан санаатай гэмт хэрэгтнүүдтэй зэрэгцүүлж ял оноож байгааг бол эсэргүүцэж байгаа. Эмч нарыг хариуцлагатай ажиллах үүднээс эрүүгийн хуулийн заалтанд өөрчлөлт оруулсан хариуцлагатай ажиллах ёстой гэсэн шаардлагыг эмч эмнэлгийн ажилтнууд эсэргүүцээгүй. Харин хариуцлага гэх нэрийдлэр эрүүгийн хуулийн заалтыг шинжилснээр эмч нарын хариуцлага нэмэгдэхгүй харин ч эсэргээрээ болно. Цаашлаад эрүүл мэндийн салбарт ажиллах хүнгүй болно гэдгийг эмч нар хэлж байлаа. Хэрвээ багш нарыг ч юм уу те өөр бусад ажилтны жишээлбэл хуульчдыг одоо та хэд нэг хэргийг буруу шүүвэл таад 20-80 сая төгрөгийн торгул төлнө. Аа дээр нь 2-8 жилийн ял үүрнэ гэвэл хуйлч хүн байх уу? Тэ? Аа мөн одоо манай эмч нарын гэхэд одоо энэ хуйл хариуцлагатай болохоосоо илүү ард иргэдэд айгүй тийм сөрөг сэтгэл төрүүлж байгаа нь энэ хуйлын бас буруу тал нь гэж бодож. Цэвэр эмч нарын одоо хариуцлага одоо гэмт хэрэгтэй хоёрын сэтл нь өөр юм. Шал өөр юм. Энэ бол шал өөр юутэй. Эмч хүн хизээч болгоомжгүйгээр мисс юу тусламж үйлчлэгээ үзүүлээд хүний амь насыг одоо хөнөөх болон хүнийг дахирдтуу болгохгүй. Хамгийн хатуу хуультай гэгддэг хятад улсын эрүүгийн хуульд эмнэлгийн мэрэгчлэлтэнд оногдох ялын дээд хэмжээ 3 жил, Оросын холбооны улсын эрүүгийн хуульд 4 жил байдаг. Гэтэл энэ улс орнуудтай харьцуулахад хэт хүндрүүлсэн залтыг шинэ хуульд оруулсан. Эрүүл мэндийн сайдгүй, эрүүл мэндийн даатгал, менежментийн бодлого алдагдсан, эмнэлгүүдийн ачаалал хэтэрсэн зэрэг эмнэлгийн ажилтнуудаа шалтгааллахгүй эрсдэл өндөр байгаа. Энэ бүгдийг харгалзан үзэхгүйгээр эрүүгийн хариуцлагыг хүндрүүлсэн нь шударга бус зүйл хэмээн эмнэлгийн ажилтнууд дургуутж байна.